улсын төсөв хүнд байдалтай байгаа яг энэ үед манай улс Аз Европын дэд хэмжээний уулзалтыг зохион байгуулахаар шулуудсан. Өнгөрөх оны байдлаар төсвөөс 2.5 тэрбум төгрөгийг төвлөрүүлж сургалт сурталчилгаан зарцуулсан. За энэ жил нийтдээ 20 тэрбум төгрөгийг 4-р сарын 10-наас эхэлсэн асаймын дагалдах хурлуудад төсвөлсөн байгаа. Үлдсэн үйл ажиллагаанууд болон зочид төлөөлөгчдийн байрлах байр, зочид буудал, зам тээвэр, харилцан холбооны гээд сүржин төсвийг хувийн хөвшлийн оролцоо дэмжлэгтэйгээр зохион байгуулахаас үр аргагүй хүрээд байгаа юм аа. 20 тэрбум төгрөг гэдэг маань үндсэндээ АСЭМ-ийн дээд хэмжээний уулзалтаас гадна бид 10 дагалтдах тийм олон улсын хурал зохион байгуулна. Яг олон улсын хурал дээр бол одоо шинэ бизнесийн уулзалт байгаа, сангийн сайдрын уулзалт байж байгаа. Гэх мэт 10-р арга хэмжээ зохион байгуулалт энэ хурал зохион байгуулалтаа бид 20 тэрбум төгрөгөөр зарцуулна. Тэгээд төсвөөс бол ийм хэмжээний л мөнгө гарч байгаа. Аа ер нь гадны тусламж дэмжлэг гэх юм бол хятадын тал бол тодорхой тусламж дэмжлэг үзүүлэх амлалсан энэ талар бол яг эсслэж орж ирээгүй байгаа. Тэгэхээр энэ асуудал яригдчих байна. Бусад орнуудаас тусламж дэмжлэг гэдэг нь бол үндсэндээ сургал зохион байгуулъя. А сургалтын чиглэлээр мөн туршлага судлуулах чиглэлээр ер нь тусламж үзүүлэх гэсэн санал ер нь голчилж байгаа л да. Улсын төсвийн хөрөнгө оруулалт хувийн хөвшлийнхний дэмжлэгээс гадна олон улсын хандив тусламжаар АСЭМ-ийн бэлтгэл ажлыг базааж байгаа сураг байгаа. За одоогоор Аз Европын дээд хэмжээний уулзалтын бэлтгэл ажилд хичнээн төгрөгийг зарцуулж байгаа нь тодорхой босч гэлээ хойд хормогороо урд хормогоо нөхдөг гэдгийн томоохон баталгаа болж байна. Санхүүжилтийн асуудал бол нэлээд хүнд байгаа. Бид төсвөө сайлуулахаар бага хөрөнгө гаргуулж ер нь хувийн хөвшил дээр тулгуурлаж энд ажлыг зохион байгуулах тийм чиглэлийг өгсөн байж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр л бид ажиллаж байгаа.